Таны хамгийн дуулах дуртай дуу юу вэ? Би ер нь тийм хамгийн гэдэг үгэнд их дургүй. За. Хамгийн гэж ганцхан юм хэзээ ч байх. Үгүй, олон байж болно л даа. Ер нь бол бид нар хамгийн гэж явсаар байгаад нэг хүнийг шүтдэг болцсон. Нэг бол нэг сургаалыг шүтдэг болцсон. Тэр хамгийн гэж нэг биш ер нь. Хамгийн дээд гэж хэзээ ч байхгүй. Танин мэдэхүй хөгжлөөр л тэрний дараагийн юм гаргаад ирдэг. Тийм сайхан юм. Ийм сайхан таашаал төрүүлсэн юм. За, тэгвэл таашаал төрүүлдэг дуу гэх юм уу даа тэгвэл. Тэр олон юм бий л дээ. За. Ардын дуунууд, орчин үеийн дуунууд ч гэсэн. Рок хамтлагуудаас бол Pink Floyd-ийн бол тэр нь хамгийн гүнзгий юм гаргасан байдаг. Jazz хөгжим бол их сайхан.